За, сар явдал бол бас асар олон гэмтэх магадлал маш их байгаа. А одоо аз жаргалын шок дээр тэр тамираа л байхгүй да, ингээл гал авалзаал гал руу ороод ингээл хүүхэд авардаг хэсэг дээр ингуут нь яг ингээ хажууд ингээ гал гараад байгаад тэнд нь ингээд нөгөө юм хаймар шиг юм шатаагаад тэрийг удаан байгаа. Тэр дуусахаас өмнө план дуусах хэвээр, зураг авч дуусгах хэвээр. Тэнгүүт нь янгүүт за одноо шатаар тийш гүйгээрэй гэсэн чи би нөгөө тэр шилэн трикотой ингээ холуур гүйчихсэн чи үгүй чи ойртоод гүйчихэлдэ гэд хамгийн гол юм чинь тэр юм бэрхшээлийг ерөөсөө мэдэхгүй байхгүй. Эмэгтэй хүн шилэн трико өмсгöd гал руу ойртоход шууд тэр нь умайгаа наалтаад байгаа байхгүй бүр бие рүү. Тэгэхэд бүр ингээд үгүй би ингээд ингэнгүүт нь шалтаг ярихгүй. Зүгээр ойртоод гүйчихэлдэ, камерны дэлгэцэн дээр чи шал худлаа харагдаад байна штэ гэд. Тэнгүүт би чинь баатарлагаар зүгээр гогчноо тамира би түлэгдээ үхэг. Зүгээр ингээд бүр бараг ингээд галын хажуугаар наалтаад гарсан штэ. Хамаг юм наалтуулаад. Энэ чинь зүгээр ингээд бас киногоо бодож ингээд яг юм үнэн бодиттой ингээд галын дундуур баатар мэт орж байгаагаар тэгж одоо харагдахын тулд одоо тийм эрсдэл үүрсэн байх юм байна штэ. Йоо, наа ч бас л. Тэгээд яг дуусаагүй. Би тухайн үед миний жагтай холбоос ингээд тасарсан байсан. Яг тэр үедээ хагалгаанд орж чадахгүй ингээд аппарат ингээд нэг бэлгээ зүүж байгаа л аз жаргалын шок дээр Google яасан чи ард ингээд ганцхан балан ганцхан ингээд дүрс ингээд ганц л удаа дэлбэр нодноо тэрэн дээр гүйнэ шүү гэж Google яаж чи миний өвдөг мулт. Яа. Аа гэж орилсон чинь тэгэл тамира тэнцээс хамгийн балиар нь тэгээд юм зураг авахын тулд баяраа тэврээдгүй тэврээдгүй гэж байгаа байхгүй. Тэгээд тэврээд гүйсэн би орилоод тэрэнд нь ингээд нөгөө өвдсөн юм харуулахын тулд бас ингээд зураг авч байгаа гэдгээ бас мэдэгдүүлээд ингээд яг дүрдээ орж морж ингэж яагаад амаа аашаа юм бэ. Би одоо бүр жинхнээсээ орилоод байгаа байхгүй. Тийм юмнууд бол байна. Mobi Home илүү дээр. Өрхийн үйлчилгээний шинэ эхлэл.